Bluefin Catering орон нутгийн жижиг дунд бизнесийг дэмжих төсөл төслийн хүрээнд манай компани нь орон нутгийн үйлдвэрлэгчдийг дэмжих зорилгоор хамтын ажиллагааны гэрээ байгуулж Хам Богд Органик хөлс компанитай түншлэлээ эхлүүллээ. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд манай компаниас зөвлөх үйлчилгээ үзүүлэх, шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэх, үйлдвэрлэлийн үйл ажиллагааг сайжруулах, үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр бодит дэмжлэг үзүүлж байна. Түүнчлэн Хам Богд Органик хүнс компанийн үйлдвэрлэлийг өргөжүүлэх зорилгоор тортилоо гурилын үйлдвэрийн тоног төхөөрөмж худалдан авахад санхүүгийн дэмжлэг үзүүлж, шинэ бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг амжилттай нэвтрүүллээ. Үүний үр дүнд тус компани нь шинэ төрлийн гурилан бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхэлсэн бөгөөд эдгээр бүтээгдэхүүнүүд нь Bluefin Catering компанид нийлүүлэгдэхээс гадна орон нутгийн дэлгүүрүүдээр дамжин хэрэглэгчдэд хүрч эхлээд байна. Манай компани Өмнө аймгийн Хамбогд суманд байрладаг Хамбогд Органик хүнс гэдэг компани байна. За, би бол компанийн үүсгэн байгуулагч, одоо Хамбогд сумын уугуул иргэн Дамдинжав гэж хүн байна. За, манай компани 2017 оноос Оюутолгой сайтын гал тогоонд одоо хэрдсэн гурил бууз нийлүүлж одоо үйл ажиллагаагаа эхэлсэн байгаа. За, манай компани 2024 онд Европын сэргээн босголт банкны тэтгэлэгт хамрагдан стандарт ISO 9001 45000 стандартуудыг амжилттай хэрэгжүүлж үйл ажиллагаандаа нэвтрүүлээд явж байна. 25 оноос Bluefin компани дэмжлэгт орон нутгийн компанийг дэмжсэн дэмжлэгтэйгээр тортордон гурилын тоног төхөөрөмж авсан. За, одоо бол 26 оны 1 сараас эхлээд тортилоо гурилаа нийлүүлээд эхэлсэн байгаа. За, мөн орон нутгийн дэлгүүрүүдэд болон сумандаа бол тортилоо гурилаа, буузаа, мөн хэрдсэн гурил зэрэг бүтээгдэхүүнээ нийлүүлж байгаа. За, ингээд орон нутгийнхаа компаниудыг дэмжин ажилладаг Bluefin компанидаа бол баярлаж байгаагаа илэрхийлье. Цаашид ингээд хамтран ажиллаж байгаад таатай байна. Манай үйлдвэр бол бууз бол өдөртөө бол 500-аас 600 кг гаргадаг. А тортило гурилыг бол цагт одоо 100-аас 150 ширхэг гарна. За, өдөртөө бол бид нар одоо нэг 1000 ширхэг тортило гурил хийж байна. За, хэрдсэн гурил хийх юм бол яг өдөртөө бол бас бид нар нэг 200-аас 300 кг-ыг хийнэ. А одоогоор бол сум орон нутагтаа нийлүүлж байна. За, хэрвээ манай бүтээгдэхүүнийг одоо авахыг одоо сонирхож байгаа бусад уул уурхайн компани болон хувь хүмүүс бол бидэнтэй холбогдоорой одоо гэж хүсэж байна.